Их хурлын 2021 оны 12 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 хүртэл босгонгүй болох үндсэн чиглэлийг үндэслэн чөлөөт үсгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын өрөөнд боловсрууллаа. Чөлөөт үсгийн хэцүүн байдлыг зохицуулсан бие даасан дөрвөн хуулийг Монгол Улсын их хурл 2002-3 онд тус тус батлан бүрдүүлж байсан бөгөөд 2015 онд Алтан Булаг, Замын Үүд, Цагаан Нуурын чөлөөт үсгийн хэцүүн байдлын тухай хуулиудыг хүчингү болгож чөлөөт үсгийн тухай хуулийг шинчилэн найруулж чөлөөт үсгийн тухай бие даасан нэг хууль болгон батлсан боловч хуулийн нэр томьёоны болон найруулгын зөрчил хийдлийг арилгах хэрэгцээ шаардлага үүссэн билээ. Чөлөөт үсгийн тухай хуулийг хэрэгжүүлэх явцад чөлөөт үсгийн үйл ажиллагаанд холбогдох журам батлах, гэрээ байгуулах, шалгуур үзүүлэлт тогтоох зэрэг асуудлуудыг чөлөөт үсгийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын бүрэн эрхэд хамааруулсан учраас эрхлэх салбарын сайдын шийдвэрээр баталгаажуулах эрхцүүн зохицуулалтгүй хуулийн хийдэл үүсгээд байгааг арилгах чөлөөт үсгийн үйл ажиллагааг нэг шийдвэрийг засгийн газрын төвшөнд шийдвэрлэж байх зохицуулалтыг хуулийн төсөлд тусгасан болно. Ийм тус хуулийн холбогдох зүйл заалтын уялдааг хангах зарим заалтын агуулга, найруулгын зөрчил болон хийдлийг арилгах чөлөөт үсгийн үйл ажиллагааг нэг хаах асуудлыг илүү тодорхой болгох чөлөөт үсгийн хөгжлийн асуудал аль байгууллага харьяа одоо эрхэлсэн сайдын эрхлэх асуудлын хүрээнд хамаарч байгаас үл шалтгаалan холбогдох дүрм журам батлах зэрэг асуудлуудыг шийдвэрлэх шаардлагатай байгаа учраас хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Уг хуулийн төслийг хилцэн дэмжих зайлшгүй хилцэн шийдвэрлэх зайлшгүй шаардлага байгаа өгөөд Монгол Улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд туссан мөн Монгол Улсын засгийн газрын 2021-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт чөлөөт үсгийн дэд үтсийн бүтээн байгуулалтын ажлыг үе шаттайгаар хийж экспорт болон дотоодын зах зээл чиглэлсэн худалдаа үйлчилгээ хөнгөн үйлдвэрлэлийг хөгжүүлэх нөхцөлийг бүрдүүлж эдийн засаг гадаад худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх дотоод гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжиж ажиллах шаардлагатай гэж тусгсан билээ. Монгол Улсын хөгжлийн 2022 оны жилийн төлөвлөгөөний 3.1-ийг зааснаар Замын Үүд, Алтан Булаг чөлөөт, Цагаан Нуур болон чөлөөт бүсэд гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж, экспорт чиглэсэн үйл ажиллагаа явуулах аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг эрчимжүүлж, эдийн засгийн хамтын ажиллагааг сайжруулах хэмээн тусгаснаас гадна Алсын Гараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогот бас бүс нутгийн хамтын ажиллагаа хэсэгт гадаад худалдааны бодлогын өрөөнд дотоодын үйлдвэрлэлийг хамгаалж хөгжүүлэх экспортын бараа бүтээгдэхүүний өртгийг нэмэгдүүлэхэд чиглэсэн уялдаатай тарифыг бий болгох, шинээр үйлдвэрлэхээр төлөвлөж буй аж үйлдвэрийн бүтээгдэхүүнийг экспортлох, таатай нөхцөлийг бүрдүүлэх зэрэг асуудлууд туссан болно. Иймд хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.